Владимиров Сослов на рынцо хол Авреин Тагнол 11 дугаар хэсэг Спасов өглөөрд нэг үл нэгсэрэ Тэхэр Никола Константинович Чэ яах гээд байгаа юм бэ хэмэн уцаарла Сэрэсэр ярих юм байна Цальчихан болио унтмаар байна Нэггүйлэн эргэж хана руу гарч хэвтээд ярих дурггүй байгаа дүр үзүүлв гэтэл эс баса улам цаашлж никола константин овооч юмрнөөс нь огц дотон эргүүлж би чамд ярих юм байна гэж хэлж байна шүү чээ яасна нойтон хамуу шиг салж өгдгөө амтэн бэ чээ өчг төр орой миний ярьсныг мартаара мэдв ү цогтууда юу ч хэлчихсэна өөрөө ч мэдэхгүй байна цогтхооро дандаал тэгдэг юм ойлголоо бэ цогтуу хүний үгийг бүгэнд бодохгүй харин одоо онтхом ин гэж никкуулин хариулв Никкойн цааша харж хүнчлөө толгойд эгврэнг нөмір. Спасов ямар нэг юм хэлэх санаата орны өмн эргэлдэж байснаа. Чанк гэгч нь нулимцхад гарч идэв. Өдөр хоног өнгөрсоор л Спасов томлдолтоор явж Никола Константин овогч өрөөндөө ганцаар үлджээ. Нэг өглөө Ахмад Фиш дуудлаа. Төүний өрөөнд зэвлэлтийн армийн ахлах дислэгч цолтой хүн сууж байв. Энэ хүн өнөөс нь орсодын ард талд очих гэж байгаа юм. Ноён Никвелен та фронтын шугам нефтэрч ирсэн газар энэ хүнд сайн цааж үг. Энэ хүн таныг төр замаар явах болно. Үүн сайн цаавар зөвлөгөөч бэлтгэх хэрэгтэй. Даалгар ойлговоо гэж фиш хэлв. Ойлголоо. Тэгвэл эхэлцгээ. Эс бас байхгүй байгаа болохоор байрандаа дагуулж очоод ажилдаа ор. Ари надад ээлдгээрээ. А тийм бас энэ хүний үнэмлэх бичиг зөв эсгийг нь шалгаж үзээрээ. Бэт тэ таны зөвлгөөг харгалзан үнсгий хичээж байна гэж фиш хэллээ. Никола Константинович тагнуулчийн өнүмлөх бичгүүдийг авч үзвэл цөм зөгхө их ясаар хийгдсэн байна. Тэгээд Никулэн шин танилаан дагуулад байр руугаа яв. Бүх юм тооцолсон эсэр болж байгааг Никулэн ойлгож байна. Германууд өөрөөх навчирсан мэдээсэлтийг шалгуулахын тулд өөр тагнуулчдыг зөвлөлтийн цэгийн ар талд Никулны явсан замаар явуулж үцхийг бодсон ажи. Тэгэл энэ таг мөлчийг зааврлах даалгаврагч. За яах вэ? Сайн л бэлтгэхэд өхий хичээ. Чекистүүд хүслэн болсон зочноо тесэн ядан хүлээж байгаа биз. Тэрэр шин танилтайгаа ярьж үзээд муугүй бэлтгэгдсэн болохыг ойлголоо. Харин хараамаан бодоод амигдэж фронтийн шугам нэвтрэх үед буудчих вий хэмээн сэтгэл зовж байгаа бололтой харагдана. Фронтийн шугам нэвтрэхэд ямар ч аюулгүй. Эн талаар Ахмад Фишт найдаж болно гэдгт итгүүлэх гээд Никүүлэн ихэтгэв. Тагнуулчиг чикистууд гар цаагүй ухтаж авна гэдэгтч энэ тагнуулч байцаалтан дээр түүний хэн хаан бэлтгснэг ярьж улмаар Никүүлний нэрийг дурдна гэдэгтч итгэж байла. Зөвлөлтний сүрэг тагнуулчдад Никүүлний байга газрыг мэдэх нь түүнд ихэлтэй холбоотой чинь ач холбогдолтой байна. Никкулен ч нилээд мэдээсэлд цуглуулж амจтсан учраа холбоочин хэрэгтэй болоод байна. Никкулен хийсэн ажлын тухайн оройн фиш тэлдэг вэс? Ахмад анхааралтай сонсож чармаалтаа тавьсан гэж магтв. Нөгөө тагнут тэр шин до даалгауран бийлүүлэхэр явжээ. Никола Константиновч түүнтэй дахин гэр уулцсангүй. Спасуу томлолтоор явж ирээд үл залхах харсуу. Тэр аягныха яроолыг тур тар хийлгэн халбацсан хараал зөвхөн болов. Харангийн хоолнос бүр залхаж гүйцлээ. Шалав ханл бартизан бүсгүүдээр очий. Ядаж нэг хүн шиг хоолдож унтлаа. Тэр бүсгэ надад найрсаг ханддаг юм. Намайг хаана ажилдгийг мэдчихээд уурлч хаж магадвэ гэж болгоомжлоод л байгаа юм. Хоёул тэднийд очиж жаахын юм балгын ярилц. Испасовын партизан гэж яриад байгаа бүсгүүтэ нэггүүлэн уулзгийг дотоон бодож байсан боловч ядарсан тул хаашаач явахыг хүсэхгүй байгаа царай гаргаж суув. Испасовыг шалаад байгаа тул нэггүүлэн дуртай дургүй зөвшөөрсөн төр дур үзүүлжээ. Тэр хоёр удалгүй тасганы нөгөө захад хурч өөдөндөө цэцэрлэгт яс чанар догхон нэгэн нэг байшингийн дэргэд ирэв. Испасовынд нэг басууда ирсэн бололтой. Тэр хасан ээ цавсраар гараан оруулж төгжээг нь мултлан хаалгын онгоолгод тогсон чүг шиуд орж босгалхангууд ээ эзэгтэй нэрмэлэр ширэн дээр тавиара чамтай ход болох хүн олж ирлээ золбоотай авчирсан байгаа бид гэж хашгиран хэлв. Атаахан жаахан бэлдэд төрхи намайг баян хүн биш гэдгийг чи мэд хойно доо заа заа ядуу хоснон тойчхан бол ядахтаа жигэнсэн төмс байгаа бидтэй өргөст хэмэгч олдно байх Би нэрмэл арх авчирсан. Бэдийн дөөр юу ч хэрэггүй. Гэрийн инзэгтэй ирээн даамын хөшигний цааг ороорч хувцаан сольж өмсöd гарч хэрв. Өндөр нуруутай, уйдгарсан нүдтэй, дунд зэргийн насны эмэгтэй байв. Дайн энэ эмэгтэйг илги эмтэлсэн бололтой. Түүний хоёр завж туханд гэдин өрчлээ суужээ. Бүсгүй спасвой харан харан сандран твдэж байгаа нь илтвэ. Нүүрэнд нь хүйтэн инээмсэглэл тодорхой авч харцсан гонхтой хивэрэж. "Та нэлц" гэдээ Спасов тэр эмэгтэй Никола Константинович руу төлхвөл цаатах нь. "Симá" гív. Никола Константинович гিজэ нэггүүлэн алдрах хэллээ. "Тандсанта баяртай байна" гিজ эмэгтэй хариулв. Гэрин эзэгтэй тэр дорхоноо гал тогоонд очиж оройхоол шамдан бэлдэж эхлэв. Спасов санийнд боож ирсэн юман задал хям лаазасан мах хайрмал талах чихэр тэргүтний ширэн дээр тавь. Оройнхоол үнэхэр амттайхан болсон бай. Гэрийн эзэгтэй майглаж тонирхолгүйгээр хоёр зочинтойгоо нэрмэл арих уу. Ниггүүлэн түүник ажиглацсуулаа. Сэма эрчүүттэй нарийн эрхэн эдэлж аль аалан хошигнож инээм байсаж байв. Тэр эмгтэй хур айсан шинжгүй спасвыг нэрэрэн дуутгаж. Төуний байдлыг тайлбарлахад үнэхэр хизүүв. Хоол л дуусаад их зэр тоглоцго. Спасвэг хэсэгхан үн дих зур Сема. За нэг гэл та нарт тэгээд эхнэр хөөгдгүй яаж ам зоож байна та гэж асуув. Нэг гэл Вэч хав насаара гомбий гозон толгой яваа хүн. Харин мана найзлах хэцүү байна. Өөрөө энэ эхнэр хөөгдөл нь өөр газар холгүй байдг юм бай. Тэгээд эхнэр тээж гээхэд хэцүү. Эхнэр гүйж гээхэд хэцүү байх юм. Гэвэл Сема гайхан. Юу гэнэ? Эспаньоын <свейн> ихнэр энд байна гэж юу? Үгүй тээ тэр чинь бүр уфад байдаг юм байхгүй юу? Тийш очно гэдэг хэдсээ. Германууд башкеэрэг эзлэх гэ байхад яа ч зочилж чадахвтай. Одоо тэгээд эндээс халуун янак олж авая биз тээ. Муцлогий <свейн> гэж ярів. Өгөө тэр чинь ихнэр хөөгтүүд минь Германы хараанд үлдсэн гэж үннээсээ ярьж байсан. Зайлуул дөрвээгүй юм гэнэв үүлээ. Наатах чинь цөм хот. Митүуник ямар өнөөдр мэдчихвэ гэжсэ юм ах хэлв. Никола Константинович бүх учрыг ойлгов. Ингээд жижиг дуусхантер. Одоо хөшиг хааж болох болж байна. Спасвин архины халуунаар шалцсан зүйл цөм фиштэй ярьж тохирсон урьдаас бодож боловсруулсан жижиг байж. Эн симач гэсэн Уфад суудаг урлалт бусгүй гихчи нэгэн адил партизан нартай холбоотой гэдэг нь худал ааж. Иинх авиаскуючвччид найрвлагча хөөтхөн тэрэ. Фишин зохоосон онсыг тааснаа нэг гүлэн хиндч мэдгдсэнгүй. Харимч Спасавыг ороод ирэхэр тэр хоёрыг тоглоомд дуулааруулхыг оролддов. Тэд шүн дунд өнгөртөл наригжэ. Никола Константинович унтч чадахгүй элдвэг бодон хэртив. Германууд өөрийн сорж сонжин гэдэгт тэр эргэлзэхгүй байсан бөгөөд эн хэрэгт Спасав ямар өөр гүцэтгэж байгаач гатраж байла. Ингээд ямар ч үед аюул учруулж болох итгээд зэрэгцээ хэвтэж байгааг ухаарв. Тулгарх аюулыг урд тас мэдж биеэн бэлтгэсэнч гисэн хайхарахгүй байж болтгүй. Спасу дуг найртан дугжирнэ. Тэр хэвтэнгүүтэ онтож урд гүнзгийн амьсгалах чимээ өрөө дүүрэн сонсогдно. Некулын төөнийг хараад айн гудч хэвтэв. Некулын арав буюу Энэ өдгөө амтны өрөөсөн гутал найс нөхрийн дүрд тоглож түнте нэг өрөөнд зэрэгцэн зэвүүн хорхирохын сонсож хэвдэх болов. Маргаш өглөө нэг хүлэн дөнгөж цагаан уугаад фиш дээр очиж маш чухал хэрэгэр хүлэн авахыг хүсжээ. Ноён Ахмэд партизанууд дээр оргож очихор бэлтгэж байгаа хүнтэй би энэ нэвтрүүлэх газарт таарлаа. Химэн нэг хүлэн яраган их лв. Фиш дорхон нон сэрцсхи. Никөлний ширүүн харцаар харж царай нь хүрлийн хэн юм гэж агц амсахт Никөлэн спасув гэж харив лв. Никола Константинович Германы тагнуулчийн царад ямар өөрчлөлт гарах эсгийг харах санаатай фишинүүдийг ажиглав. Гэвч фиш бодсноо нууж чаддаг хүн байв. Фишин царад түүний жинхэн санах бодож байгаатай ямарч холбоогүй гайхасан, тэнэгэлцсэн үл итгсэн сэтгэлийн нарийн хөдлөл илрэх ажээ. Тей баймархгүй юм. Нойнекүлэн та андуурсан байлгүй. Хүнийг таах төдийгөр хардж сэжиглэж болохгүй. Миний нэг танил эмгтэн намайг партизанууд дээр оргож очиход би туслана гэсэн гээд Спасов надад ярьсан. Бид тэр эмгтэйд гинт очлоо. Тэр хоёр тун дотнолсон юм. Нойн Ахмад. Ийм нөхцөлд манай хүмүүс фронтын шугамын цаан сүйд болвол Никола Константинович үгэн дуусгалгүй чимээгүй боллоо. Ахмад фиш нэкул нэг хүйтэн харцаар юу ч дуугаргүй тайван гярхаа ажиглаж суулаа. Нэкулийн дуугарах сгээн тулд ноён Ахмад энэ хэрэг тун ноцтой учраас энэ тухайн ноён дэд хорон даа шимэл дэлтхийг би өөрийн үүрэг гэж үзэж байна. Спасвиг нэвтрүүлэх газарт байлгах нь осолтой гэж хэлвэл фиш ноён нэкулэн мэдээлэл өгсөнтөн талрахые. Энэ тухайн дэд хорон даа шимэлд би өөрөө цомийг нь илтгэн Никола Константинович нэг өдөр гаанзад очих гэж яваад Куриновтой таарлдаж орхов. Тэр хоёр дотны танилуд гэдгээ хүнээс нууж явахдаг байсан бөгөөд уулзч ярилцах бололцоогүй байж гисэнч солилцсон хідэн үгн аль алинт нь шин хүч сэлбэжэ. "Сайн байна уу Никола Константинович? Би таник Аваринт талхур аваад хэдийн нөгөө тал руу гарчихсан яваа гэж бодож байгаа шүү" гэж Куринов хэлэхэд Никкойн даалгараа бийлүүлсэн гэл Та чинь тэгэд эргээд ирсэн хэрэг үү гэж Коринов эргэлдсэн, сэлжгэлсэн бүр зансан хар цаар нэггүй нэг ширтв. Ягаад гэвэл өөрснийх нь дэрэн очих юмсан гэдэл амны уншлаг болоод байсан хүн чинь явсан атлаа буцаад ирэх нь тэр үе яаж байгаа нь юм бэ? Зоолтгөнө хөрмэн. Тэхэс аргагүй байв. Фронтын шугмыг зөрөх таны хтер манайхан чамайг хүлээж байгаа. Оцсон дарууда. Генерал Бистровд шууд илтгэж өгөх ёйгаа. Хэлчнээс минд авчлаа гэж хэлээр. Энэ бол нууц үг гэж Никулник хэлэхэд Куринов генерал Бистру хэмээн дуудаад ойлголоо гэв. Цамтай хэдэн хүн явах гэж байна? Хоёр хүн. Тэднийгээ сайн таних уу? Холбооч нь залуу, их хэлтэй хүн. Өөрснийх нь нэрээ очно гэд хөлн газар хүрхгүй байгаа. Харин ахлахч маань л ёстой өөдгөө амт та болохгүй бол цааш нь харуулчих нь вэ? Өгн Генерал Бестровт амдтарн хургэд өгч хөвл зүгээр юмсан. Тэр хоёр болох гэж байгаа чухал үйл явдалд сэтгэл хөөрөнд салцгаа. Ажил амжилттай байгаад Никола Константинович баяртай байв. Цаашид юу болохыг хинч үл мэдэх авч Герман ней саархаж гайхагцсан таг нуулchid чикестникгүйлэн түүний туслахуд болох звлэлтийн жинхэнэ их орч хүмүүстэй хийсэн тулаанд ялгцсаар байлаа. Энэ үед Ахмад Фиш Такночникгүүл нэг ажилсан ажлынхаа үр дүм шимэлд илтгэж байна. Абро команд 104 байгуулгын дарга анхааралтай хянуур сонсно. Шимэл хөдөгөр хайхарамжгүй янзтай суусан боловч түүний сониуч харц ерөнхий биш даруй байдал нь тун анхааралтай сонсож байгааг илтгэх ажээ. Таний хэлж анхааруулсан бүх зүйлийг ширхэгчлэн бийлүүлсэн. Никүлник манаа шилдэг торшвол Спазов шалган судасныг ноён Дэдхурандаа та мэдэж байгаа шүү дээ гэци фэсиг илтгэхэд шимэл уцаарлангой ярагийн тасалж спасов спасов хэн хэрий хич нэн сонсж байна танаа бүх ажилаг энэ хүнлгүйцтгэх юм тагнуулчад бэлтгсэнч спасов заавар зөвлгөгсөнч шалгаж торшсэнч спасов тагнуулчдыг тэр гүн шугамд хөргөж өгсөнч ил спасов ер нь спасов таа хоёроос өөрхөн нэвтрүүлэх газар та байна уу таны офицерууд юу хийж байгааг би сонсцгоо спасовцам нас чин салхгүй юм гэв. Ахмад фиш нэвтрүүлэх газрын офицеруудын дунд нэр хүнээр базаахгүй. Тэдний хооронд хүйтэн харьцаа тогтцсныг шэмэл мэдэж байна. Тэгээт ч фиш спасовыг танхай балмд, залхаа бэлдүүч амтан гэдгийг мэдсэн хэрнээ олдошгүй мэрэгчлэлтэн гэж өөрөө татж авч. Хуучлаараа ноён дээд хорон да. Нэг кол нэг ямарч гэлсэн спасов хянаж тагсан болохоор бэ энэ тухай илтгэхээс өөр аргагүй шүү дээ спаспобол бүгд талаарын шалгагдсан хүн гэдгийг тааруу мэднэ. Тэр цэргээний алцлогтгойстын лагерьт сайн туршуул байсан. Хэд хэдэн комиссар, хоёр чекист олж илрүүлсэн. Түүний илрүүлсэн бос сонирхолтой хүмүүсийн тухай би ярихгүй байна. Түүний 3 удаа орсооны ард талд явуулахт өгсөн даалгаврыг амжилттай биелүүлээд илд бүхий хөрөл мэд талаар шагнуулсан. Их Германы өмнө иймэрхүү гавья байгуулсан өөр хүн нэвтрүүлэх газарт байхгүй. Тэгээд чи би ноцтой ажиллагарвал спасовт хариуцуулдаг юм. Гичфиш хэллээ. Шимэл спасовик фишэс туугис судалж. Түүнийг хорхлагерт дараа нь тагнуулын сургал байхын мэдэх бөгөөд Родолов магтаж байсны хүртэл санаж байв. Нилээ долон асуудлыг спасвас дэр шидэж чадахгүй байхгүй гэж Ахмад фишин хэлдэгч зөв гэж бодсон хэрнээ Шимэл уцаарлсан хвиарал байв. Спасов манай хас залхаж үгүйцэн партизанууд дээр очих гэж бодож байгаа хүн болж тоолсон юм. Хэрвээ нэггүй нэг чекистууд нааш нь явуулсан бол тэр эспасвыг оохан тас шүүрэн авч орсуудын талд ажиллахыг ятгах ястай байсан. Фиш эспасв хоёр хидж чармааж байгаад сорилтыг нураасан гэдгийг гэд гэд гэд, шимэл гадралж байсан боловч түүний яриг дахин тасалж энэ бүх ажлын эцсийн үр дэн юу болов тэгэд гэж асуулаа. Тархихан мууртаа байгааг мэдсэн Ахмат Фиш энэ асуултанд хариу өгч зүрхэлсэнгүй. Некөлэн итгэлтэй хүн болхоо харууллаа. Тэр над дээр ирж Спасов партизанууд руу орох гэж байна. Ийм хүнийг нэвтрүүлэх газарт байлгах нь осолтой хэмэ мэдээлсэн гэж Фиш аргаданггүй хэлв. Шимэл зүвэн хурсын янзтай. Тэгийл таарнад. Таны Спасов хорхол агертэл ажиллаж чадахгүй. Хашир суугаагүй. Лагрин Хүндберх нөхцөлд зүдэрч ядарсан хүмүүсээс хэрэгцээтэй юм адуулхад их хөдөлмөр шаарддаггүй. Тэнд эспас валдаа гарахгүй айлжилж байсан. Ер нь тэгэд түүний мэдээллийн үнэн хутлыг хэн шалгасан юм? Түүнд итгэж байсан болохоор цаатах чинь. Хэн тааралцснаа комиссар, чикист гэж хэлчихсэн ч вэж мэд нь шттэ. Харин одоо тууршлах та хашир дог хүнтэй ажиллаад ирэхээр Таны тэнгэрт тулт тол махтад байсан спазу таны шилдэг торшуул гэж үздэг завха им сима 2 орсооны ярдгаар хөгөөн тарж байгаа нэнтэй ийм хэллэг сонсно. Тэрвэникгүй л нээ тухай ярьсан болч гэвч түүний авчирсан мэдээ баримт хэр зэрэг үнэн зөв их лавта мэдэх хэрэгтэй байна. Би ямарч орс хүнд тэр тусма чикистуудтай холбоотой гэж сэжиглэгдэж байгаа хүнд итгэж чадахгүй. Эх ховта никкулийг хардах үндэсгүй гэж үзэж байна. Их Германд үнэнч зүтгэж байгааган тэр үйлчлэлэрийг харуулж байгаа юм. Таний тушаал ёсоор би орсуудын ар талд даалгар бийлүүлэхэр явах гэж байгаа тагнуулчийн нэрээр өөрийнхөө нэг куник никкул эн дээр очиулсан. Хэрв никкул нэг Nik, чикестууд явуулсан бол тэр зөвлөлтийн сөрөг тагнуулын газар та холбоо барихын тулд түүнийг ашиглах гэж заавал бодох байсан. Гэтэл никкул эн түнд Тэгвэл ягт нямбай зөвлгөөч өөрийнхөө ирсэн замыг маш тодорхой зааж зурж өгөөд улмаар даалгавраа сайн биелүүлэхэд зөргөжулсан байсан. Үүнийг бас харгалзан үзэх нь чухал гэж фиш хэлэв. Хэрв энэ яраг Нихла Константинович ямар нэгэн аргаар сонтсон бол мөн ч дэми юмд итгэжэ гэж өөрийгөө зэмлэх байсан биз. Зөвлөлт энцэргийн арт талд алгар бийлүүлэхээр явах гэж тагнуулчийг зөвлөн заавруулж бэлтгэх үүргий фис өглөө гэж өнөмшин баярлаж байсныг яа. Гэтэл шимэл фис хоёр нэкул нэг өргтөх санаата дигэ хайсан байдаг. Нэкул энэ өөр талар сэжиг авахгүй боловч дайснуудынхаа бодлыг тааж мэдч чадаагүй л байв. Тэний сайн ярьсан бүх зөл өнөхөр соним байна. Гэхдээ ноён Ахмад та Нэг гүлд хэтрэхий ихд тал өгч байна. Харин Спасол түүний нөгөө юм хоёрыг нэвтрүүлэх газараас нэн даруй зайлгүй гэж шиэмэл хэлв. Дэдхурудаас оссницын Ахмад Макавенко хоёр шиэмэлийн таг нуулцдык хүлэн авхад бэлтгэж байна. Дэд зочтой өнөө маргаашгүй ирэх болсон хэмээн хүлээж төлөвлгөөнд заасан бүх зүйлийг туйлын нягт нямбай бийлүүлэх гэж чармааж байлаа. Ажилч их байв. Чекист тут фронтин шугам дээр ирээд зөчд нэвтрэн ирэх газрын баг метр бүрийг наривчлан шалгаж байна. Райсны таг нуулдуршуудаг манай ард талаас хаадгүй нэвтрүүлэхийн тулд чекистуд амьэрсэн ажил хийх ёстой бай. Чекистуд бүр гайхдаг бай. Нөхөртэй туранда та бид нар цаашид ингэж ажиллаад байвал Германны таг нуулчид тун ч дураараа дөргихэндэ нэрэж шүү. Узар золигнуудын толгоноос ширхэг үсч унгахгүй грантеч угмын дагу тэдний зам дээр хэвс дэвс хэл холгүй байх шивдэ гис хүртэл ахмад макавенко хошигмын ярьж байла дайсны туршулуудыг явуулахар төлөвлсөн замын хаан дагу чикистууд энэ ажилгаанд оролцогчдыг хувиарлан тавьжээ айн цорход нөхөөхөж газар гэр барьж байна тэдний заримд нь 227 дугаар буучин дивиз 142 дугаар тэнгисэн цэргэний тусгай багрядын цэргэний албан хаагчд гэж нэрлэгдсэн цэрэг дарга нар байрлжээ. Босод олон газар гэр нь хов хоосон бай. Чекистууд тэдний хиймэл тосхон гэж нэрлэв. Фронтын командлал тэргийн шугамас хол ар талд мөн Гентэлова, Мардовшина, Лендовшина зэрэг суурин газруудад байрлж байсан анг нэгтгэлүүдийн байрнаас суллож чекистуудад байр гаргаж өгчээ. Чекистуудын тооцоолсноор Германы тагнуулык хоол хүнсээр хангах зорилгоор хүнсний газрыг хүртэл Гентэловад байгуулж Ахмад Макавенко тэр гүн шугам дээр нэгэн газар гээд сумангийн дараг болж суу. Дайсны тагнуулчийг ухтан авч бэлтгэж зэгсэн газарудаар дагуулж явах даалгаврыг генерал Бистров түндөгч өдр хоног өнгөрсөөр л байв. Чекистууд хүлээж зөгсэн боловч нөгөө талаас хүн амтэн ер үзэгцсэнгүй. Макавенко орж байх газар ан олж ятна. Дайсан биднийг мэхлэлэ гэж үү? Ахмад Макавенко Германч отен новч хоёр фронтын хоорондох газрыг маш хянамгаа ажиглахыг тушааж өөрө өдр шүнгийн нууцаар хянсан боловч Германы тагнуулчдыг фронтын шугам нэвтрүүлэхээр бэлтгэж байгааг гэрчлэхээр үүч олж харсангүй. Нөөхөтөм -тэ эн твчл хэрэгтэй. Чекист хүн твчж сурхан чухол гэж генерал Бистров тайвшрална. Үннийг хэлэхэд генерал өөрөө ч доторанд зовжвэ. Манай цэрэг хизээ язаггүй давшлатанд орох гэж байдаг. Гэтэл гермаанууд фронтын энэ хэсэгт ямарч арга хэмжээ аваагүй байлаа. Ингээтл чекистуудын хөсөн хүлээсэн өдөр иржээ. Зөвлөлтийн цэрэг бөөгнөрч байгаа гэж бодсон газар гермаанууд агаараас урдтал тагнсныхан ирсэн. Асар их хүчтэй бөмбөглөлөө. Германны олон нисэх онгоц агарын их бооны шүргэн галыг нэгтлэх гэж оролдлоо. Зөвлөлтийн соног шангацнуудаа маш ширүүн тулалд Гэсэн чи Германы тэмц олон онгоц зөвлөлтийн хамгаалтын хэсэгт нэвтрэн орж бомб үдэж чадсангүй. Тэгхтээ нэг хэсэг нь буцаж байхад нөгөө хэсэг нь эрэх зэрэгэр маш олон нисэх онгоц энэ ажилд оролцсон. Германууд бомбогдлын давсарч лэвдөр алслын тусгалтаа их боогар хүчтэй галсаж байв. Ийм хог Германууд бүтэн 7 хоног гарыг хоосон газрыг бомб үдэн буудаж. Гитлерчүүд дөнгөснөдөө баярлсан Ахмад Макавенко 17 хандж бомбогдлолтөнд орцсон газрыг өргөсдө төмөр тороор хүрэлж дээр нь анхаар энэ хэсэг газар бол гермаанууд бомбогдж буудаг сургуул хийдэг талбай гэсэн бичгтэй пайз хадгийг хошигнон нэгэн өглөө бомбогдлолт цогсны дараа германы тагнуулчид оруулахаар онцгойсон цорхон орчмонд зэжиг бүхий хүмүүс бужигналтж байгааг цэрэг тагнуулчид харжээ германчууд энэ хэсэг газрыг тун хянаур судалсан болохоор Зачтман хизээ хизээгүй ирнэ гэж чекистууд хүлээж байсан энд үрсэнгүй. Улаан армийн ахлах төслөгчийн хвцстай хүн фронтын шугамыг нэвтрэн ирлээ. Хоёр талын аль нь ч буудуургасэнгүй. Ахмад Макавенко зочноо ухтаж авах гис баггүй сандарчээ. Тэрээр дайсны тагналчдадтай хамт урд тас төлөвлөсөн газраар яаж явах түүнийг төөрөлдүүлэх ин тулд ямар арга хэмжээ авахыг сэтгэлд тунгаан бодож байна. Гэтэл цэрэгүүдийн газар гэрт хүргэж ирсэн дайсны тагнуулч афцаэр Макавенко дээр ирээд сөрөг тагнуулын газар таа холбоовэрч намайг германуудын даалгараар энд ирсник илтгэж өгнө. Би өөрсдийнхөө эсрэг байлдахыг хүсэхгүй байна. Харин гим бурууга хүлээхээр хэллээ. Танд буу зэвсэг бичих баримт аүгь. Би наад хуурамч бичих баримт дээр ч нэга. Стрельних копиш харин Кюбиш мужи харьяат Икоников Иван Сазанауш гэдэг хүн байна. Бусдын чекистуудад илтгэн гэхэд Макавенка бүр айхч гүцлээ. Тэр их явтал ингэж ирэнгэ гэж тэр данч санаагүй байж. Тэрээр үл таних офицерийн үгийг сонсоод эргэлзэнтэй нглэж, тэр ч байтал го бүр мэгдэн сандарч буучөгч байгаа тэр туршуулыг удаан гихчн гөлрин ширтлээ. Дунд зэргийн нуруутай, өргөн мөрт, дөлгөн харцтай үл таних офицер түүний өмнө яавлч яа гэсэн янзтай хинггүй зогсон. Түүний бүх байдал нь ажиглаж байна уу. Ажгил ажгил надад нуугаад байх юм байхгүй. Миний сэтгэл санаа цэвэр гэж түүн хэлэх шиг санагдна. Үл таних офицерыг нүүрэн дээр зүүн чамарханаас нь чихэн хурсан том сор байхыг Ахмад Маккавенко ажгилжээ. Тэрээр удаан дуугай байхгүй тулд та хаан ингэж харах тав гэж асуулаа. Икоников оخت сандарсан шинжгүй. Бүрд 41 онд Смоленскин дэргэд Герман их Пони сумны хилтэрхий юм болгоч гсэн. Яхын барам тийшэхнэ болсон бол ч өнгөрөх байсан да. Харин гайгүй газар тосч цэргин хээрийн хэмдлэгт зүгээр болсон юм. Им зэгт хевдэжгүй. Франц тер байдал хүнд байсан болохоор хевтэгтэй манта байлаа шүү дээ. Яах вэ? Сүр бараата харагтахаас биш зэрин хэлний халцраха. Харин Москвагийн дэргэд нэг удаа явчих шаарсан да. Хүнд шарахтаагүй хэрн ухаан алдсан. Тэгтэл айгүй манай ахны тариачд олж яваад тордон танхирүүллээ. Ингээд өглөөс аврагдсан боловч Германо да тас нугдч чадаагүй. Партизанууд дээр очих гэж ойрхоо явж байгаад Германы харуулудад баригд. Намайг цагдаагийн газарт аваачиж 3 мөн өдөр тамлан нэр алдар хаа нүү хийдэг яартаж ойд явж байсан зэргээр байцаалаа. Дараа нь хорьхол агерт хахэргдсан. Тэндээс авэрт орсон. Мончих завж та нөхдийн бараг харлаа та. Ад олник дуусав бололтой гэж ярив. Ахмат Макавенко Сэтгэлнээ хөдөлсөн энэ хүний өрөвцөн нүдэр гарч ивэ. Икоников юу гарч юм? Никулник санагдулсан учраа Макавенко түүний бүр их хайрлах шиг болж байна. Өөлт таны хавцсаар дөлгөн агаад гэр хай хөх нүдэрэ ч юм уу эсвэл энгийн даруу мөрт хүн нэрэ хичээсэн байдлаараа ч юм уу никулник санагдулж байна. Ахмад Макавенко Иконикоын ярэг сонсч түүний ажиглалт суях та Зээч яах в сайн залуу байч ч болох юм. Харин бидний төлөвлөгөө тасархын нйн ү химээ бодож байна. Одоо яах гэх в энэ тухайн дэдхуундаас сясний цад илтгэхэл хэрэгтэй. Босон явдлын тухайн илтгэлийг сонсоод дэдхуундагийн царай ямар болохыг дотороод үрсэн бодсон Макавенко хаацад утжээ. Химээ санаалцна харил зуран авлаа. Нэгэн тийм байдалд орсон болохоор их хүч гарган байж боловсруулсан төлөвлөгөөнд Яралтай өөрчлөлт оруулхаас өөр аргагүй болчээ. Авэрийн хэн сүрг арга хэмжээ авч манай төлөвлөгөө хэрэгжүүлэхэд саад хийж байна гэж сэжиглэх үндэс байна. Икониковийн ирсэн явдалтай ямар нэгэн овмих холбоотой ч биш болох юм. Өөрснийхэн дээрэн очихын тулд Никулин шиг олон хүн Герман улсын сургуульд орж өөрснийхэн төгөө нийлэх зам болгон ашиглахыг хүссэн гэдэгт Ахмад Макавенко эргэлзэхгүй байна. Экономика нь сэтгэл зүрээр их орнч хүйвэрүүлсэн учраас ийм нөхцөлд хийвэл зохих шилдэг арга бол никкелийн төгсний адил даалгар өгөөд германод руу буцаах явдал гэж Макавенко үздэв. Тэгээд тэр ийм санал бэлтгэн генерал Бистровын өрөөнд хийсэн зөвлгөнд орджээ. Айлч талаараа авч утсан бидний урд чилсэн таамаглал бүтэмжгүй болж дайсан бидний Баталгаагүй цоо шин зорилд тавьж шийдвэрлэхэд хүргэв. Иймээс цаашид юу хийх талаар санал бодлон хэлхийг та бүхнээс хүсэж байна гис генерал Бистров дэд хуранда Сосницын Ахмат Макавенка нарт хандан хэлв. Сосницын чимээгүй сууж байв. Макавенко ч гэсэн ярахгүй бай. Өрөөнд нам гүм боллоо. Тэгтэл генерал "За, ингэж эмйлцэд байхэрэг үү? Нөхөр Ахмат" Та юу гэж бодож байна? Гэвэл Макавенко ов сларанох генерал би энэ асуултын талаар санал бодло өнгөрсөн зөвлгөөнд төр хэлсэн. Дайсны тагнуул гим буруухан хүлээгээд ирж болзошгүй гэдгийг ч хэлж байсан. Тэгэхлээр Икониковыг Никулинд өгсөн шиг хооромж мэдээ атгуулаад германууд руу буцаасан зү байхаа гэж бодож байна. Иконико бол манахан германуудтай тулдаж хоёр чууда шарахцсан. Энэ бол багц юм биш гэж хариуллаа болตก мөртлө хэд яарсан санал байв. гэж сасницэн татгалзв. Макавенко дэд хуранда гайхан асуусан янзтай харуул цаадахн болตก санала гэж байна. нэг дайралтаар бүх зорилтыг шийдвэрлэнэ гэсэн өгшүүдэ. өөрөр хэлбэл никулэнд тосолж хуурынч мэдэгэ дахин нотлоод авэрийг мэхэлж орхих болж байна уу? бүхнийг ингэж амархан шийдэхэн ч бэ юул бол хитрхи хэлбархын биш үү? хүн Аман дэ бэлэн хоол хийж өгөөд л бид зөвхөн залгаад л сууж байна гэсэн үг үү? Бош уу туула борвиндаа юу та гэдэг бөлөө? Икониковиг нарийн нягт шалгаж үздэггүйгээр таны амар германууд руу явуулж хэрхэвч болохгүй гэв. Цаг хугацаа бидний хүлээхгүй шүү дээ гэж Макавенко хэлтэл генерал Бистров яряг тасалж Энэ удаа нөхөдтийн санал зөрж байгаа нь тодорхой ха. Тэгвэл ингэж тохир. Бид одоохондоо да, икониковд итгэж болохгүй байх. Ямар ч гэсэн энэ чи нөгөө талаас ирсэн бидний таньж мэдэхгүй хүн шүү дээ. Эх орны хон төлөө тулалдаж яваад шарахтна гэдэг бол том ноцтой гом. Энэ талаар ахмат энхэлдэг зөв икониковыг судлах хэрэгтэй гэж сосныцны хэлдэг чи буруу биш. Некулний аваатсан мэдэ баримтыг шалгаулахаар авгаэрэг энэ тагнуулчийг явуулжэ гэдгийг үгүйс гэх ямар ч нотлоого бидэнд даалах тийм ээ алга алга германы тагнуулэн байгууллага эконоковиг зориод гимбуугаа хүлээж авч гэж явуулсан байх бүрэн боломжтой шүү дээ бидний эконокод ит гэж туунд хуурамч мэд атгуулаад буцаагаад явуулна гэж дайснууд тооцоолсон -то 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 байж ч болох шүү дээ Никулин эндээс очиод Чорная голын дүүрэгт цэрэг боогнорж байхыг нүдээр харлаа гэж хэлсэн. Гэтэл Икоников тэр мэдээ баримтыг та бидний гараас аваад ирлээ гэд өчл. Бид өөрийнхөө хүний чухамда Никул зэрэг ямар байдалд орох вэ гэдгийг мэдэхэд хял бархан бэцтэй. Тэгэхээр энэ фронтын командолын бүх төлөвлөгөөг бүрэн баллана гэсэн үг. Тэхлээр нөхөр Макавенко таны тавиад байгаа сандыг фашистууд бидэнд тавьсан байж болох биш үү? Ахмад барь цалдсанда царайнуула. "Бэ таны гомдох гэсэн юм биш. Гэхдээ бид алив гинтийн тохиолдлыг давхад бэлэн байх ёстой." гэж Бистровин зөрүлэн хэлэхэд сэтгэлнээ тайвширсан Макавенко "Тийм ч тийм шүү. Хэмнэн зөвшөөр." Генерал цааш нь салсних цанд хандаж нөхөр дээд хорон да. Икониковыг шалгах талар юу хийсэн? Цаашид юу хийж байгаагаан илтгэж байна. Медленөхөр генерал Б. Кубишев хоттой холбоо барж Икониковын ярсэн хэлсник яаралтай шалгаж өгнө гэж хүслээ. Хотлоо хэлэгүүл бол Икоников Кубишевт төрсөн гэсэн. Кубишевын нөхөд бидний хэрэгтэй бүхний богино хугацаанд бүтэж өгөр амлсан. Авто Иканиковын асуудлаар мөрдөн байцагч могшин ажиллаж байна. Би өөрөө Иканиковтой 2 чуда уулзаж ярилцсан. Цайлахын цагаан сэтгэлтэй хүн шиг санагдсан. Теглеч гэсэн Куйбишевс хариу өрхийг хүлээх хэрэгтэй. Гэвэл генерал Бистров Иван Сазановч Икаников цэрэгт татгадхаас өмнө Куйбишевд айж төрж байсан гэсэн нотолго бидэнд ойлгох до юм уу? Таа найдан болж буй үед германууд өд зөвлөлтийн хүмүүсийн өнөмлөх баримт бичиг хангалттай байгаа. Германууд Жинхэн Экониковыг устгах яриход өнөмлхийг нь өөрсдийнхөө тагнуул өгөөд нааш нь явуулж болох шүү дээ. Тэгэхээр Күбишевас эрэг хариу бедэн хэрэг болохгүй ч байжмагт. Учир ийм эсвэл Күбишев тавд цархалба барьж Экониковын төржсэн тосгоны Хоочин оршин суугчдаас нэг хүн нааш нэрвэл хийх үсэ. Энгэвэл нэг нутгийн хам тухта уулзаж ярилцах боломж олдно. Хэрвээ бидний шин танил жинхэнэ Эконоков биш харин гермаануудын зогхосон төлөвлөгөөгээр ажиллаж яваа бол дор ханаа баригдана. Тэмээ нөхөр Макавенко тэм нөхөр генерал гэж ахмад хариулах. За тэгэхээр баяргадаг хүмүүс маань ямар нэгэн сазаа нав юм уу григориев ис женгин иконоков мөн агаад тэр өөрөө их орныхоо өмнө гэмбруугаан хүлээх хүсэж байгаа юм байна гэдэгт итгсэн цагт нөхөр макавенко таны сандлын талар бодцоо гиснэ генерал дидхурандад хамдаж харин нөхөр сасний цан иконоковыг тун хаанхаар л таажиглаж ба хоёр гурван хоногийн дараа Төвни энд байх хугацаа дуусч төхөөд ирэхэр цаадагч нь нэг янз болно. Хэрвээ Икоников Германод ناشняа болсон бол айнта өөрө итвих каргын нөгөө талд ажиллахад бэлэн байна гэсэн ойлголт өгч эхэлнэ гэ. 11 дугаар хэсэг төгс.